年はモンゴルで楽しくバレエを一緒にやりませんか？ Сайн байна уу? Намаа Ганц Зүрэг гэдэг би Хизаан театрын бүжгийн багш мэргэжлэр ажилладаг. Манайх Япон улсаас мэргэжлийн бүжгийн багш урьж авчирч байгаа. Хэлийг маш хурдан сурах боломжтой гэсэн.ここで受けてくださっている子どもたちは皆さん英語だったり、もちろん日本語だったり、そしてモンゴル語、皆さんいろんな国から国の言葉を話す子どもたちがたくさんで、とにかくいろんな言葉で楽しくバレエをやっています。Намайг Сувтаа гэдэг. Би балетын хичээлдээ 4 сар болж байгаа. ここでバレエを数ヶ月やっていてとても楽しいです。もともと体が柔らかかったのももっと柔らかくなりました。バレエの名前もたくさん覚えました。できなかったこともたくさんできるようになりました。とても楽しいです。Манай байршил Marshall Town-ы King Tower-т байрладаг. Та бүхэн манайхаар үргэлжлүүлээрэ баярлалаа.